Хүлэг зайлвал хүүхдээ ажил хийлгэнэ. Хийлгэнэ гинэ. Хот руу юу? Тий, энэ цэрүү өгнө хүлэг нэг 12 хүүхэд нь төгссөн. Тэгээ багшийн дээд багшийн анги авах шиг болсон. Тэгээ нөгөө юугүй зайлвал Төлбөр ялбаргүй юу? Шиг гэдэг юм шиг. Тэгээд Юугүй. Юуны өгш анги авсан юм? Юуг нь доод руу. Бангийн биш анги авсан гэсэн шүү. Усан дор цохол байна гэж. Гэтэ усан дараа ерөөсөн дээрээсээ хийгээд угаасан ч тансаг болдсон шүү дээ, тий. Тий, гоё шүү. Миний үзүүн үзүүч амар Хүүсэн алдаад өдөртөө тийм болчтой юу хүсдэг. сая нэг юм. Идэж байгаа ууж байгаа юмнаас чинь болж байгаа шүү дээ. Тэгээд нөгөө юу руу орно шүү дээ, нөгөө туслын ихтэй болж байгаа юм тий. Угаасаа л их шүү дээ. Угаасаа готод байдаг. Тэгж л байгаа юм да. Тий. Тий. Цэнэгтэй идэж чадахгүй шүү дээ. Идэж байгаа ууж Эцэр юм шиг эцэг. Юу хөө? байгаа. Ингээд татаа дугтархаар юу явах юм бэ? Зэрхээр орж ирнэ. Энэ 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 нэмчих үү? Эрка нэмч ялуу. Өхөр хүндээ өгөөш наргаш бас салуу. Боломж олтол. Наа чи. Жоох нэмэх үү? За жоохон нэмэл нэм. Үүц ажиллагаа. Энд чинь гоё юм байгаа байхгүй юу? Тий, өхөр хүмүүстэй тэгэл Үүц ажиллагаа. Бичлэг хийж байгаа юм чи. Харин тэр нөгөө говь төслийн тэр 89 91 он 92 он хүртэлх манай богдын тэр зүүн уулны бичлэг тэр Японуудад байлаа шүү дээ. Тийм. 89 үү? Тий. Хэний төгсөлт юм бэ 89 гэсэн. нөгөө нөгөө Бид нар ч айл ил төгсөл. зүг ууланд нэг юу байгаагүй юу? Японы Японы нэг сургууль. Тийм шүү дээ. Сургууль мургуул байсан. Тэрний юг Япон хүн бичээд Одоо тэр нөгөө нэг Япон байсан гэж Аа, тий. тэр эрдэм Эмэгтэй шинжилгээний хурал дээр хурлын номны эмхтгэл дээр тэр Японы бичсэн их гоё юмнууд орж байгаа гэхээс тий. Цэнгэл гэдэг юу багийн дарга нь байсан шүү дээ. Байсан шүү дээ. Тэр хүн айгүй сөрхөн хүн байсан байх нэгнэ. За. Тэгсэн чинь боловсролын яам руу албан бичиг явуулаад тэр цэлгэрийн багт баг сургууль байгуулъя гэдэг Хүсэлт өгөө. хүсэлт өгж байгаа. Тэгээ тэнд баг сургууль байгуулж ирсэн юм байна гэж. За. Энд чинь баг сургуультай байсан. Инкэ огш. Тий. Учаа энэ тэр Нүсэн зэрэг багш эдэр тэнд багшилж ирсэн нэг санаа. Дашка эмчих, шинэ эмчих байсан. Эрдэнэт багш эднэр байсан. Заавал өөр юм байсан. Тэр юу гэдэг ёстой гоё гарч. Зүйл нөхдөч. Тэр Японы илтгэл дээр нэг бор дээлтэй малгайтай хүүхэд нэг дааг сургаал дааганд болигуудаад нэг унжгаагаар бичлэг гараад исэн чинь манай сумын эрдэмтэн байл. Эрдэмтэн Асуу. Тийм. Тэр хүүхэд. Тэр Нас- юм. Нанслын ангийн сугар агч. Оо, аргач байна. Эрдэмтэн болсон юм. Төрөлцсөн шүү дээ. Ямар гой гой зураг үлдээ чи. Харин Тхийн гаргаал байсан. за энэ жоохон Тэгэл шалчууд болоо. болоо. Ингээл Харин болоо. тий арай баг яад яад. Энэ гой том боллоо. Хөшөө өмөртөхөд наачтай гоё. Цогцол их чи ээж ханд ихчтэй би найз байсан байхгүй юу? Надад ийм ишигнийг үзээтэй тос өгдөг байсан шүү дээ. Би нэг жоох хөөгд байхдаа Хаанд ихч гэж ямар юм бэ? Цогцол базар шатгаа хөшөө гэсэн үг үү? Тий. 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 Оо. Тий. тэр гүшин чи миний хампан байлаа. Энд чи өөр идээд бүр өстө нэг юу ч юуг болцсон байгаа шүү дээ. Гоё. Шинийг үзэн тийдэг байсан шүү дээ. Бас гоё шүү дээ. Мар салхи бүх юм яа. Гоё. Горлонгийн үзэл хийсэн юм шүү. Тэр нүү? Горлонгийн үзэл л хадгалаа. Өө тий, горлонгийн үзээ гэж гисэн хийдэг байсан шүү. Энд ч одоо зах зээлийн арга бүр сүулдэ ингээ. За ингээд ийм гоё болчих шүү дээ. ингээ хальт харуул зараа шигч. Тийм бурхан тийм. Тийм үү үстэй. Тийм. Хальт харуул зараа шиг. Зараа харчихсан гэсэн. Үчтэй. Мэдхгүй амт юм ямар хогоо хийгээд байгаа юм. Тэгээ энэ хамгийн эко штэ. Савлгаа нь хүртэл хамгийн эко байхгүй юу те? Мэдхгүй амт юм болцтой. Ийм нөгөө хоньныг үзег Тий. гэр дээр ингээ өглөөгээ тавьчихаар аян гуудаг гэдэг лөө. Аян буудаггүй гэдэг лөө. Мэдгүй шүү. Гүзээ гэж юу гэдэг лээ шуурганаад. Бүү өмчлөлөө дуудаагүй юм би. Манай буурлаж Учиргүй хийсээ лээ юу гэдэг лээ. өөр хэдүүлсэн энийг үлээ нөхөр гэж үлээлэг нөгөө няцгар ялцгар юм гушуун дээр хүрэхлээр нэх муухай шижиг хүрээл. Тэгэл үлээдэг л байсан шүү дээ. Чи эднэр ч гэсэн нэг Юу яд юм бэлээ? Бүр айжмын ингээд гүзээ мүзээ өрөнд өгч байгаа ингээд хатан штэ. Шууд хугараад очт юм бэлээ. Энд чинь нөгөө бүр цагаан сараас өмнө өвөл 12 сард хий гэж байж л өөр идэнэ гэдэг юм гоё юм болохоос биш. Шир хийсэн ч нөгөө хүм хийсэн ч ширээр хийсэн ч тэгсэн тэгтэй юм бэлээ. Тийм ээ. Цагаан сар өнгөрөөгд нэг их Улирал нь өнгөрчт юм байна тий. Улирал нь өнгөрчтэй өгчлээ. Тийм ээ. Хурдан хугацаанд гатаал нөгөө хаврын ч юм болохоор тэгэл хугараад очдөг. Тийм ээ. Тийм чи бас учиртай юм бэлээ. Тэр тэгэл юу яаж өгшүүлээ. Хурганы арьс идэлдэг юу руугаа нэг ийм баах ирээ юм чулуутсан чи нөгөө арьс илж байгаа шиг илдэгчтэй. Одоо доор тийм зөндөө байгаа шүү дээ. Өөр идээд. Элдвэр орсон байна. Нөгөө нэг юу хийгээд байгаа шүү дээ хүмүүс нэг тийм илтцсэн юм аа. Юу хийгээд. Дайлангүй урт хийгээд байгаа л. Тийм. Тэрээс тэгээ илчдэг шүү. Энэ өөр чинь тэгвэл гоё Би аягны тэгээд уут туршсан шүү дээ. аягны уут хийчмээр юм шүү. Бүгдээр нь тэргээр хийх үү тэнд зөндөө байгаа. Тэгэл да. Аягны уут хийчмээр юм шүү дээ. Өө одоо Ийм цоохор сахинагаар тэгээ чинь тэгээ тэгээ. юу мө хийцэн байсан Тэгээ. тий. Тэрлэг Гурлаа мэрлэг хийж туршиж хийж үзсэн. хийцэн байсан шүү. Тэрийг аваад ирээ. Тэрийг авчирч хаан тавьсан бэлээ. Тэнд бараг 7 8 тийм байгаа. Тэрийг бас юу туршиж үзье. Бүр эдээлцсэн гоё. Эдээд хаанцсан юм. Өмнө говийн нэг ээж хүү хоёр тийм юм хийсэн гэж зурагтаар гарч ирсэн. Одоо бол хайч гутга байгаа юм чи байхгүй юу? Шүдэрэл Шүд даахгүй шүү дээ. А чи юм чи. шүдэрэл тэтгэрч. Би чадахгүй. Юугаар тасцмаар юм бэ? Гэдэг юм чи. Хүүхдүүд бүгдээр явчих. Шир дөрж. Би өөрөө явах. Шибо хайцсан. Явчих юм шүү. Та нэг үнээр хараад тэр. Намайг нэг тугал аргамж гэдэг авчихлаа. Би ба толгойг өгөөч. Үнэ яасан? Оо тав. Аа юу ирээд байгаа? Цаанаас нөхөр буух ирээд байгаа. Дундуур нь тас руу юу болов татагдаа сая гүү ч юм. Энд тэгээд юу болохоор энэ уртын болохоор эвгүй юм. Таслаа таслаа боогол хийчин те цаанда. Яг тийм. Оо, өстэй гоё болсон надад чи. Энийг ах ба та. Энд биш. Оо байна. Ойцоо энэ ч гоё юм бэ намар. Битүү гоорч. Би тэр долго болдог шууд хөлдөж. цоглогчийн чи ханд хич үлээ. Ханд. Тий ханд хичтэй би Хийдэг байсан бах та. хампан байсан. Одоо хүмүүс ерөөс ингэдэг болж нөгөө өрмөө шууд аваад хөлдөг шиг хийгээд гашууруулахгүй тэгээ гоё юм хийчих байхгүй юу. Тэгэхээр дээрийн усуд нөгөө энд ашигна идэх гээд зүгээр юу ятсан байх Би юм. энд ашигнан дуртай шүү дээ. Тийм хүн баг хүн болгон тэгдэ. Ингөө нэг нэг гутгуу ширлээ. Одоо энэ тос цагаан тос шүү дээ. Тийм. Юунд хийцэн. Ундааны савнд хийцэн. За за. Тэгээд ингээд онгоолгоод идэхээр яг л нөгөө гутгуу шараа. За за. Өрмөрөө. Тэгэхээр би бүр Тэгээ хүмүүс дургүй дургүй байгаа юм чинь. Тэгээ ашгүй онгоолгоо хайцсан хгүй. Мм. Тэгсэн чинь цагаан тос болчихсон. Оо нөгөө хоногийн олноор гашуурсан. Олноор. Тэгээ би энийг бүрслээр дашигруулж байгаа би янзын гоё юм байна. Тэгсэн чинь тэгээд цагаан тос болчихсон. Энэ цаанд бүр хоол хийжтэй дээ энийг. Гурилтай шүл, будаатай шүлийг ийм цагаан тос юм хийж идэхгүй болохоор хамтгүй иддэг байхгүй. Манай буурлав тэгж хийдэг байсан. Тэр чинь амьд кальци юм билээ шүү. Тийм шүү. Тансаг шүү. Чирөөс нь жижигтгүй ч юм уу. Ийм гоё юм байна. За хоёр дахь гүц. Яг зараа шиг. Зараа шиг ууз. Яг зараал болчихно. Энд чи ядах нь Энэ яг буурл ижид байсан хайрцаг байх гэдэг байхгүй. Тэр Тийм шүү. үедээ энэ лак макт айгу ганга хайрцаг байсан. одоо наа чи нэг Одоо нэг жоохон лакчих би та хоёрт шүртэг лак явуулна заяа. Шүртэг лак лак. Тэгэл Тэгээ яаж танад ирэв маам дэгүү. Мам манай дээрс ирэхэд байсан. маамах чинь тэр чигээрээ буурлаа явах юм чинь. Тий, ерөөсөө л Тэ? голомт нь гоё. Тэ голомт Тэр чигээрээ буурлаа. Яг гоё. Яасан? Маам үлдээл цуг. Тэгээд энд Хамт ирсэн үлдээл. байхгүй. Аа. Тэгээд дараагаар нь лхана гэд гэрээ өгсөн манайх тий. Одоо лхана хийн гашаанд барьсан юм шиг. Оо тийм үү. Сая дулмаагийн хүүхэд нэг жоох өвдөг шүү гэсэн. Юугаар яасан чи зайлв. Үгүй нэг төрлийн ямар өвчин гэж юу нэг юм хийчихсэн мартчих. Хэрүүл үжүүлж чад шүү. Буурлаж наслыг айгүйх зардаг байсан тий. Тий. Нөгөө ийм Үнэ мүнэ саалгана. шулуун хөдөлгөөнтэй хүүхдийг зарж хурдан хурдан хөдлөн би хийгээд Юу яадаг ямар санта. Наслын дэргэд сумын төвийн би юм чаддаг байсан шиг байна. Үнэ муудан сурах чигээ би би бууралж ирсэн нуугдаж наслыг илэг өрж үнэгийг саахах га суунгуут харчаад Алтаад би хий гэлээ одоо. Би хий. Юу ч байсан би ихтер би нөгөө зэрэг гурван ажил хийж байгаа байхгүй. Эхлээд ундаа бүлж байсан чи алтаад би бүлээх гэхээр бүлүүлчихэд борцнуудад байжсэн чи би наадах чи юу ундаа бүлэх юугүй юм бэ гэхээр ундаа бүлүүдээ. Тэгээ тохоо нөгөө төлөгцөрсөн гусч ирсэн. Тэгсэн чинь тохоо гусна гэж бас тайраа. Тэгээ гурван ингэ хийж байгаа шин. Би гусаатын наадах чинь ингээд л ерөөс бүх юм хийж үзээд байгаа. Үзээд тахгүй. Тэгснээр тэгсэн штэ. Хөдөөний ажил бүгдээр ингэ хэцүү юм байна. Хамгийн амархан нус өрөх байна гэсэн. Юу инээ тэргээ. Яг үндэ энэ хүүхдүүд чи ус барьж үзээгүй хүүхдүүд байгаа шүү дээ. Тий. Яг үнэ чи бас. Тэгсэн чи би гурван хүүхдээ тэгдэг байхгүй юу? Бид нартэй ажиллахан шүн гидсэн гүйлгээд голкиндог гутлаа өмсөөд дээлээд нүмгэн өмсөөд жорлон руу гүйж үзээгүй хүүхдүүд амьдрал мэдэхгүй хүүхдүүд байгаа байхгүй юу энэ төв хүүхдүүд чи. Тэр хөл 40-тэй ус байна шүү дээ. Хотоос ирсэн хүүхдүүд 40-тэй усыг хоёр тал руугаа харсан зүтгэж ирж нөгөө нэг тийшээ харж хоёлоо явна гэдгийг мэдэхгүй хавар би юу өргүүлсэн чи. Ус өргүүлсэн чи. Ус өргүүлсэн чи тэгж зүтгэж байгаа ч. Ганхуу хэнтэй байлаа да нэг. Бас золбоо байлуу. Золбоо байлуу. Золбоо ирсэн. Тэр хоёр байсан юм шүү дээ. Хоёр тийшээ зүтгэж. Богчно шүү. Хөөрхөн болдог юм тий. Одоо энэний амыг нэг буруу тийш нь харуулсан байна би. Энийгнээс ингэж явах юм тий. Бас тэгх юм байна. Цоорхоо. Цоорхоо уснаа уях юм байна уу? Уях юм байна. Эндээс эхлэх юм бэ? За за за. Би нодно өвөл гүзийтэй зүгээр ийм юу хатсан тосоо өвлөр юу бас өвөл чи нөгөө хөлдөн мөлдөн юм оруулж завцсан бол дороо ингэж түнтэйгээ түнтэйгээ гойч гिचсэн. Би ичсэн байгаа. Аа би ичсэн. Танаас нөгөө улсын сайн мэлчин багтаа ийм өгсөн. Ийм юм хүмүүст бэлгэлсэн гэвстэй. Тэр тэгж хийсэн шүү дээ. Тэр чин бол нөгөө юу яхаар амархан өвлөх. Зантка чи одоо танахаар ирэх л бах та. Мэдгүй. Ажиллаар л ирж байсан ирэхгүй шүү. Ирэх юм. Энэ нуурын хаага нугаа энд нэг амлалтын газар барьсан юм а да нэг гэр хойно байгаа. Нөгөө олон болон илүү Гэзэгтэй. Аа тий. Тэрний тэнд байгаа юм Тэрний шиг. тэнд байгаа. Ямар үлэгч юм. Хунтай нуурын наахан Гоё газар өгдөг шүү дээ. Нэг гоё ногоон ширхтээ. Гамбатын амлалтын газар уу? Яг тэрний чинь тэр явд хийчихэд байгаа. Гамбатын амлалтын газар тэрнээс арай нааны. Тэдний хийгээгүй шүү дээ. Энэ жоохон гамбат уу? Гамбатын энд амлалтын газар авсан. За ингэж байгаа тийм ээ. Ямар хөөрхөн юм болт юм бэ? Шүү юу байхгүй нэ гүзээ. Гүзээнүүд энэ л байгаа шүү. Энэ ч ерөөсөө тэгтээснээ дуусчих юм шүү. Би Ингээд дуусаа. Авиатр. Гэхдээ авиатрыг нь шарцгаанд дүрс хийч. Энд нэг цоочч энд нь нөхөөс тавьчих уу? Энэ Тэг. Энд нь нөхөд хоёр хатах чи тий. Тэг. Би юу ахаад авиатрыг. Авиатр энэ чээс хурдан дуусд юм бэ? Юу яд энэ жоох юм чи. Жижиг юм л тэгдэм юм тий. Энэ цоорох гат. Энд хоёр хатах цоочч. Бас тэгсэн байх. Чиглийцсэн бас байна. Яна зүгээр суух юм. Өвлийнхийг байж шууд нөгөө нэг хөлдөн юм бодоод наачдаг. Оёхгүй. Давуу талтай. Шууд наагаа тэгээд хөлдөж байгаа. Эднэр бол одоо нэмэргүй юу байгаа. Хатанг Одоо гисгүй. мөд юу байхгүй тий. Маргашлаа. Хийгээд үзье. Эднэр дорой юм бэл энэ ерөөс ингээд Өрөнд өгсөн юм болоод нэх урагдаж мурдах юм байхгүй, тэгэл хэрэгжих юм. Одоо ингээ энийг хүүтэн чулуун дээр тавиад гэртээ эргүүлээд авах уу? Тийм. Наад чи. Тэгэл бэлгэнд яваал яачих. Оо. Настай бас сонирхоход гоё юм байна. Энд чи ингээд утгаараа бол гүзээ тас байхгүй юу? Тий. Талаж хуваагаагүй. Гүзээ тас. Тийм биш, залуучууд бол юугаа хүчтэй хайш амахгүй юм бэ юм. Цагаан тос. Ээзгийтэй цагаан тос чихэх ажлыг бичлээ.